Эсхий түүрхтэн үзүүлж байна. За сүрэг тарган Таргаан тарган сайхан үйлжиж байна уу та? сайхан сайхан үлж байна уу? Сайн явж иргүү. Оо тавдаг сайхан. Сайн явж ирлээ. Монгол удам их орноо тэгээ сайхан ариу юм да тэр дүг соёл. Зам харгуу гоё байгаа үз. Энэ жил ариг сайхан өвөл болж байна. Дөрөвнийг цас нэлээд жоохон цочросон баха. Тэ цас Тэгээ ороод буцаад яачлаа шүү дээ. тэгсэ. Хайлч хайлч. Манай нэрээ ч цас гайгүй тэгээд хайлчлаа шүү дээ. Ороод ер нь тэгээ цас хайлдагч үзэгдлийг ховор шүү дээ. Ховор. Тэгээ буцаад хайлч. За сүрэг дарган сайхан үлж байна. Сайхан үлж байна. Сайн сууж байна. Оо тавдаг сайхан. За энэ том үнэтэй нэг мэдлээ даа. Миний үтэр. Монгол ёс байна. Миний энэ бариад явчих. Оо За гэдэг. За сүрэг дарган сайхан үлжиж байна уу? Сайхан гэж Энийг авъя. Үхгүй. Аа за. Аавынхаа хөргөнд хайртай шүү дээ. За ингээд өгье. Хөөр хархарлаг л хөөргөө аваад өвчтэй Эрдэнэ нэрээ. ном нь үүл нь ариун байна уу? Мундаг гэж юм. Хэдэн настай? Хэдэн настай юм нэ? Миний хэлээр Хураг ишгэнээс жинхэнэ малддаг хүн байж үү лээ. Эсхий түүрхтэн үзүүлж байна. одоо төвчлөгтэй сандал хийхэд хүн харахад ер нь хитгэн мод орсон юм шиг харагддаг. Ингээд ингээд хилэгцэн байгаа бол. Хэлэгдсэн юм шиг. Тэгсэн мөртлөө маш их углуур ордог. Тэ тэгэл тэгэл энэс нь Энд чинь тэгээд нэг хадаас мадаас орохгүйгээр тэгэл тэр чинь баг ингээд нөгөө хатцсан юм шиг одоо тий. Тий, тэгээд- шиг бат бөх байдаг. Тэгээд тэр чинь тийм бөх байхын тулд нөгөө углуурга юмнуудыг гаргаж хийхэд л одоо тэр ур ухаан чадвар л одоо тэрэн дээр л Тий. ер нь бол сандал айгүй хэцүү гэдэг. Сандал ирнэ. Тэгээд Их нэр. давдар авдар бас их байна. Аа. Тий. Ер нь амраг юм гэж юм гэж юм байна. Харин тий хэцүү. Тий. Амраг бодоод юм хийвэл амархан л бох тий. Амархан л. Одоо энэ үйлдвэрт одоо ажлын байр одоо хичнээн хүмүүс ажилтдаг. Өөрсдөө гэр бүлээрээ бас ингээд ажиллаа явчих чинь үү? А, би яг эндээ бол яг модоор юм хийхдээ бол яг Ганцаараа л Ганцаараа л байдаг. Ганцаараа л Яг хийчих үү? яг зуны дулааны нөхцөлд ер нь яг суугаад юм хийхэд над зав болдгүй юм ерөөс. Байшин савны л ажил болоод. Үйлдвэрлэлийн чанар. Үйлдвэрлэлийн чанар. Аа. Одоо ингээл яг хүүтрээл ирэхээр л яг энэ мужаанхын өрөөнд ороод тэгэл Сууч юм. суучна. Тэгээ хавар болоод ирэхээр Аа хавар болоод ирэхээр тэгэл 5 сар гараад захиалга Тэгэл байсан савны л ажиллаа. ажиллаа. Тийм Аа, юм тий, болоо. тий. Тэгэл тэр нь пасаад доторлогоо тэгэл яваал ингэждэг болохоор зунаа цагт бол яг суурин сууж. та хоёр чинь нэг улиралтай юу бас төвлөгөөтэй биш те. Хавар хүртэл одоо юу тавилга байгаа гээл. Тэгээ дулаараад ирэхээр үүлч өрөө байсан байсан сав сав барихад манай чинь хэцүү шүү дээ тэгэл. Тэгэл Би энэ болохоор юмд тусдаа ороод ажилтаа болохоор өглөө гараад явна, орой ороод ирцдэг. Тэгээд Аа. Ямар ажил вэ? Тэд болохоор нь яруу хийт. Оо зөв зөв. 10 он 10 сарын 30-наас эхлэл одоо өнөөдөр Ааха. 15 жил энэ байгууллагад ажиллаж байгаа. 12 дугаар анги төгсөөд одоо 19 он төгссөн. Одоо төгсөөд их сургууль төгсөөд урагшаа 2 жил 2 дахь жилдээ ажиллаж байгаа. Тэгээ бодохоор манай охин манай бол хоёр энд бол охинтой хоёр нэг том охин бандтай маань. тэр. Өө зөв зөв. Тэгээд охин маань одоо 23 настай охин байгаа. Тэгээд одоо энэ сургуулаа амжилттай сайхан л төгссөн. Өөрөө хичээл зүтгэл тол хаан ч хүүхэд сураад явна гэдгийг бол би маш сайн дэмждэг. Тэгээд тэр үед бол охин их сургуулийг онц төгссөн. Одоо өнөөдөр сайхан том компанид ажил хийгээд одоо явж байгаа. Тэгээд хоёр дахь охин маань ч гэсэн бас яг энэ охиноос ч өнөөдөр би бас шилжүүлэе гэж хязгаарч боддгоо. Тэгэхэд манай охин ч гэсэн өнөөдөр бас боломжтой сайхан сургуулийнхаа хэмжээнд өөрөө хичээл зүтгэлтэй хүүхэд бол өөртөө залуучууд хичээвэл бас сумдаа сумаа хөгжүүлээ гэвэл бас болно. Тэгтээ би бас өнөөдөр өөрийнхөө хүүхдийг хийж ажиллааг байгаа тохиол залуучуудаа бас энд ирж ажиллаач гэж бас хэлж чадахгүй л юм л да. Тэгээд бас хүүхд хөгжиж гэж байгаа залуучуудын хувьд бол ямар нэгэн өөр өөр санаа оноотой байгаа. Тийм болохоор одоо бидний хувьд бол болж өгвөл уулын сумдаа ирээ сайхан Амьдрал. сумаа хөгжүүлээсэ. Тийм ээ бид нар шиг одоо 2000 гаруй хүн амттай сум цөөхөн. Тэгээд дээрээс нь одоо манайх цаашаа иргэдэг бол одоо хүүхдүүд маш их төрөөс дэмжиж байна. Цалинтай байна. Дээрээс нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал бүх юм цаанаас нь улсаас төлж өгч байна. Тэгээд инглээгээд яхад тэр хүүхдэд ирэхгүй байна. Хамгийн гол нь өнөөдөр орон нутгийн хөгжлийн сангийн зээлээр ч юм уу ийм аливаа зээл авсан хүүхдүүдэд бас энд нь буцаага тэр зээл нь ямар шумаар яаж олгодог, тэр сурч чадахгүй байгаа, тэр амьдралын боломжгүй хүүхдүүдэд тэрнийгээ өгөөд тэр хүүхдүүдэд гэрээгээ хийгээд энд нь сайхан авчраад ажилуулад боломжоо нь олгомоор байна. Тийм бол бас байна. Тэгээд яг хуу шат шаталтай бас явах л байх л да. Тэр нь бол бас биднээс яагаад бодоход тэгээд ямар ч байсан дараа нь одоо бас нэг цаг үе юм сайхан болж байгаа юм байна. Арай өөр нэг үе бодвол бас нэг бидний үед бол бас сумандаа л одоо хүмүүс төрсөн нутгаал өөрөө орхиж яммааргүй л шүү дээ. Одоо тий ганцхан одоо цагаан өрх бүх суманд бол нэг юм таны яриад байгаа юм бол байгаад. Одоо тэгээд ер нь энэ модоо та хэд маань одоо хаанаас ярьв? Мод одоо манай нутагч одоо яг би юу н ховроо. Ховор тий. Тэгээд хуш одоо ганц хийдэг мод нь одоо хуш мод. Хуш мод ч одоо яг юу нь бол байхгүй шүү дээ. Ирэх байхгүй. Аа. Тий тэгэл бүр унаж барьсан тийм модод л ер нь бол тэр нь л тэр нь нэг уулын цаанаас нь бас яагаад хуурай хуш бас биднэрт яаж бэлтгэв бас тэндээс нь бас нэг яаж өгдөг бол бас биднэрт бас одоо сүүлийн үед энэ зигзаг хавтан яг тэрний юугаар л одоо тавцсан модсон юм байна. Ирэл мэрэг гээд гой гой юмнууд гарчаад бас арай өөр болж байгаа. Одоо нэг үеэр бодоход сүүлийн 3 жил бол хамаагүй. Загвар бол тэгэл өстой сонголт бол их өөс тий. Загвараа та яадгээ. Өөрөө ингээд өөрөө л гаргач. Тэгээ хүмүүс өөрсдөө хэлнэ л да ийм юм хийлээ. Хэмжээг нь зүгээр тийм хэмжээтэй явг гээл янгот л хийдэг. Иймэрхүү юм хийлгүүл ийм юм материал ингүүл ямар байна гэсэн саналаа хэлцгэн. Тэгэл ярилцж байгаа л. Гаргасан инглээ л гэт. Гаднаас болоод баг нэг ч юм баг юм худалдаж баг аваагүй юм шүү тий. Энэ минь одоо ингээд бүгдийг ороод ингээд өөрөө хийсэн. Орлоо. Одоо дээр үед одоо нэг эрек чимээг л одоо анхаалаа тэгээ. Яста Монгол эрек юм шүү тий. Тийм ээ тий. Анх гоё л авш байсан. Манайх ихлээ өндөр байсан. Одоо энэ залуучууд ч гоё байшин савны өндөр бууртаад одоо манай энэ жоох намхан харагддаг болсон байна. Тэгэхдээ энийг одоо нэг Оросоос ч бас нэг юм эрек гэдэг Орос ирээд байгаа шүү тий. Орос эрек гэдэг лакгүй эрек. Лак руу. Энэ бол одоо цэвэр одоо монгол хүний. Хуш модоор л хийсэн одоо эрек. Энэ зургийн хувьд бол манай аав ээж хоёр маань одоо аав маань авир мэдэн удахгүй ээж маань Дэлгэрэн Альмаа гэдэг 1979 онд Хөвсгөл аймгийн мөрөнд хоёлаа гэр бүл болж байсан. 1981 онд би төрсөн юм байлаа. Тэгээ одоо энэ үлгээтэй байгаа нь болохоор би тэгээ гэрлэх ёслон урдан гэж анх одоо манай аймагт байгуулагдчих одоо нээлттэй хийж явах үед нь би хоёр дахь хүүхэд нь одоо тэр нэг одоо 1 2 гэдээ одоо бүртгүүлэгд би төрсний гэрчлэг нь 2 гэж бүртгүүлж яасан түүхтэй. Тэгээд энэ манай аймгийн 70 жилийн ойгоор энэ ном болж ингэж хэвлэгдэж гарахад ингэж аав ээж хоёр маань энэ зураг миний зураг ингэж орсон байт. Хэдэн сартаас нэлээ бага байсан юм шүү тий. Би бага. Би 1 сарын 17-нд төрсөн. Ээжтэй нэг өдөр төрсөн байт. Тэгээ би 1 сарын 17-нд хавар 5 сарын хэдэн гэлээ байсан юм байлаа. Манай болохоор жолооч хүн байсан. Тэгээд насаараа тээврийн жолооч хийж агаад 2004 онд уйд болсон юм. Тэгээ ээж маань болохоор одоо бол байдаг. Ээж маань болохоор одоо загсна аан нур цаабог аж ахуй гэж байгаа. Загсна тэр үйлдвэрэн харьяа. Одоо зочд буудал болохоор ээж маань ажилтдаг хүн байсан. Тэгээд одоо бол байдаг ээж одоо цагаан нуур сумд одоо бол амьдарч байгаа 65 настай. Одоо энэ сумдаа амьдарч байгаа. Манай дөрөндөө бид 5 тавлаас энд амьдардаг. Одоо мод бол эхлээд нойтон модоор юм хийж бол ерөөсөө болохгүй. За цавуудаж барихаар амар сална. Тэгээ цавуу их маш сайн байх хэвээр, мод их сайн хатсан модоор юм хийх хэвээр. Тэгээ углуург. Тэгээд хамгийн гол нь бат чанар. Тэгээд өн үзэмж зүлгэх барих тэгээд булан хүнд хийж өгж байгаа юм одоо булан булангийн мөлгөр одоо хүүхэд том хүн ерөөсөө гэмтэх тиймэрхүү юм бол маш их анхаарч л одоо хийд юм да. Тайгын сардгийн дарагч одоо тэгээд тэр чигээрээ Тэгээ намрын тараг. Ими ургамал шүү дээ. Намрын тараг юм уу? Тий. Оо. Наа чи баг ингээд нөгөө гойчихгүй юм шүү. Тий. Аа? Стоо. Өстө өтгөн байна. Энэ ерөөсөө ийм өтгөн байд юм уу? Ийм өтгөрүүлц юм. Одоо намар болохоор л. Намар болохоор нөгөө сүү өтгөрөөд Тэгээ сарлын юу та сарлагын ус тарагч юм. Оо, зүмөр сайхан. өдөөс мамад. Өрөм тараг юм гэж. Тэгэхээр нөгөө энэ нутгийн нөгөө ургамлын юу бас байна те. Одоо олон төрлийн ургамлаа дагаад нөгөө мал юу идэн тэрийгэ дагаад одоо нөгөө газар зүүн байдлаас болоод нөгөө сүү цагаан эдийн чи юм одоо ингээд нөгөө бас ижлэг юм чанар нөгөө ярдээ бодлоо. Намрыг нөгөө Өстө өтгөн байд юм байна. Шимэн нэгээр яа шингэсээр ингээ малын сүү хүртэл ингээ өөр болчихсон юм шүү. Тайр мал хөдөө энэ төр мал дээр гарах уу? Манай мал энэ манай хадманд Энэ нэрнчлэн мөн нутагтай байд. тэмцэн 2 дугаар огт. 2 дугаар ох гэдэг. Оо зөв. Одоо нэг энэ нуурын цаа талд л гэсэн үг ерөөс. Аваг их. Цагаан нуурынхаа цаа талд. Манай аваг их. Сарлаг Монгол өхөр. Монгол. Монгол Хуурын улаан Монгол. Тий. Нэмний хэрэглэхгүйгээр үйлчдэг гэдэг гоц. Тий, энэ нэмнэ хэрэглэхгүй. Одоо Монгол өхөр чинь газар газар өөр шүү. Одоо Сэлэнгийн алдсан Монгол. За дархад нутгийн ховрын Монгол өхөр бол одоо баг тайгийн Монгол гэж баг хэлгээр тийм ээ. Ёстой хүүтэн төсөвтэй өхөр байна уу? Тэгэл сонссон би. Сэлэнгийн тэр аарцсан байгаа тэр монголууд нэр юм баг зарим монголууд шүү согтой явж идэв гэдэг. Сэлэнгийн дөв дээр бол. Аа. Босод Монгол өхөр бол энэ огрын Монгол, улаан Монгол шиг энд бол амьдрахгүй байх. Энд болоо. Амьдрахгүй. Амьдрахгүй. Үс үсэн шал өөр л дээ. Хүнээс одоо та сураа. Модоор ингээд юм хийх. Бас нэг аав нь одоо тийм хүн байна уу? Ямар хүнээс асуурсан? Аавын дүгнэр гэж тийм гарын Уртаа. уртаа хүмүүс байсан. Одоо ерөнхийдөө одоо тэр манай аавын байшингийн үүдэн үүдэн тэр хэмээг жинхэнэ нөгөө нэг тороосоо гэж хурц иргэн битмээр цогц цогц байгаа нөгөө төмөр утсаар ингээд хийгээд ингээд хээ хөрөөдөд тэгж хийдэг хүмүүс байсан. Тэр ах нар мах нар тэгээ тэд нар мэдрээс тэгээс бас суралц байсан. Хийнгээ. Давхар дээр тэндээ Тэр суралцаа. үе ч одоо жоохон байсан тэгээд нэг. Хэдэн настай вэ? Оо жоохон жоох. За Одоо тэгэл тэр нь бодвол тэр ах байх үед бараг 5 6 дугаар ангид байсан баг. Аа. Бүр багасаа юм биш үү те? Тий. Бүр багасаа сурсан юм байна. Тэгээд сүүлдлэг одоо цагаан нуур сум ирээл энд газар аваад яг энэ газар авч байгаа манай чи юус айл чунар гэж юу ч авахгүй. Тухайн үед. Тий тухайн үед. Одоо энэ талд нэг хашаа байсан. Тэгэл би энэ талд нь Бараг захын айл нь байсан уу? Бараг захын айл байсан. Энэ тал дээрээсээ айл байхгүй. Энэ онгоцны буудлын гэж газар яг байсан. айлууд агцсан бол яг хашаалж эхлэв. Хашаалж эхлэв байсан. Өө зөв. зөв. Тэр үе онгоцны бод Онгоц буудаг талбай байсан. Оо энэ талбай дээр үү? Өө зөв. Онгоц буудаг энэ талбай байсан. Тэгэл нөгөө онгоц явахаа болоод тэгэл Ийшээ 7 гудам, ийшээ нэг гудамдаа 7, 7 7 49. Онгоц гэхэр ч одоо нөгөө ногоо онгоц уу? Тий ногоон. Тий, ногоон. Ногоон онгоц тий. За тэгэл эндээ буурай барайл тэгэл амьдрал. Тэгэл одоо модны идэл хийсэн үү? Аа тэгэл хашаа байшингаа эхэлж барайл тэгэл хашаа Өөрийнхөө амьдрал Хараа. хийх талаар суралцж эхэлсэн. Тий. Тэгэл тэрнээс Ааха. баг багаар хийсэн. тэгэл байшин барайл байшингаа барайл дуусгаалаасан. Тоторлогоо юугаа хийхээ гэж бодоол тэр үе чинь модны асуудал болсон юу вэ харна. 97 мөн утгаас хуш мод олж ирээл тэгэл зүсүүл айл нэрэх гэж юм хийсэн да. Хамгийн анх гэртээ эхэлсэн байх нэ. Гэрт Тий. Хашаа дотор гэр барьж аваад тэгэл тэгэл ногоон хорой гэж сөрөө зоож аваад тэгэл Тэгэхээр таны одоо энэ хийсэн гэрт байгаа энэ тавилга энэ хийсэн юм чи тэгэл одоо хэдэн жил болж байгаа гэсэн үг аа хамгийн удаж байгаа юм тий. Тий 11 онд ингээл бүх юмнууд байгалаа. 10 12 оноос л одоо яг 11 оны өвдөл өвлөл цагаан сар бит хоёр. Тийм байна. Яг гэрт орж. Тийм байна. Байшинд орж ирсэн. 14 жил. Тэгээд бүр ингээд нэг 2 3 сар болсон юм шиг шинэ юм шиг гоё харагдчих штэ тий. Бас айгүй гоё тий. Яг энэ Энэ лак бол бас хийгээд ийм эрэг шиг юм л байсан тий. Нэг сая 2 3 жилийн өмнө л энэ нэг ингээд тийм. Аа. Ингээд тийм паркет л паркетээр За манай нэвтрүүлэгтээ хамтран ажиллаж байгаа байгууллага өгөөж дэвшил гэдэг компани байна. Хөвсгөл аймгийн брэнд байна да. Нутгийн брэнд энэ хойбор нутагта зорж явнаа. Хяан болон одоо хяман бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг. За энд одоо жочин хям, зайц гэдээ маш олон зүйлүүдийг бас хийдэг юм байна. За энийг одоо эдний хамт олноос өгж байгаа. Танаг бас сайхан өгөөрөө. За эсхий туурагт нэвтрүүлгийг дэмжиж хамтран ажиллаж үндснийхээ өв соёлыг хойч үедээ өвлүүлэн үлдээх зорилготой бид нарт бас энэ бензин досороос тусалцааг үзүүлээд бас энэ үндэсний үйлдвэрийн компаниуд маань ингээ хамтарч ажиллаж байна. За та ингээд очисон айл болгондоо манай бүтээгдэхүүнийг сайхан дээж болгон бас өгөөрөө. Тэгээ танаа гэр бүлд эрүүлэг сайн сайхныг хүсэн өргөж байна гэдэг энэ Монгол дүүпүү гэдэг. За энэ хоёр янз ах шиг байна ингээд ногоотой гэдэг. За. За нэмгэн дүүпүү гинэ. Энэ одоо бас ингээд нэмгэн авдах юм байна. Бараг энэ чи бараг нарийнхын ирчээр бараг ингээд цөв цөв ишиж болох юм шиг үү. За эдний хамт олнонгоос өгж байгаа юм. За тэгээ хамтран ажилласан компаниудтай бас баярлалаа. За сүрэг тарган сайхан үйлдэж байна. Сайхан сайхан үлдэж байна. Оо тавлаг сайхан. Ингээд их сайхан өвөл болох нь үгүй юу? Нэг зузаан цас 9 сард үл 10 сард. Тэ тэр цаас манай энд бас баг урсан 2 3 орчим л орсон. Уишгаа гайгүй. Тэ. Өө зөв зөв. За сүрэг тарган сайхан үйлдэж байна. Сайхан сайхан сайн уцгааж байна уу? Оо тавлаг сайн явж ирлээ. Ирээдлэг 4 5 ончлоо. За. Монголоо тойрол. Эсхий туурагт нэвтрүүлгээ хийгээл. Тэ. Ард түмнийхээ хүүхд хүүхдээ сайхан танилцаал тэгээд их л юмыг бас сурж явна да тэг. Их газар тэгээд үзэх харах юм тэгээд их юм да тэг. Өнөөдрөөс нэг өвтрөх маягтай болоод байна да манай цаас. Хүүтрэх гэдэг байна. Цаг нь одоо тэгээд иржтэй одоо хүүтрэхээс яах вэ? Тэ. Хүмүүс чинь хитрхи бас дулаан хөөсгөр чи бас болохгүй шүү дээ байна. Тийм баг. Манай энэ чинь алдартай хүүтэн газар юу л Ер нь байна. бол тэгээд одоо хүүтэн гэхэр чи одоо энэс илүү л одоо хүүтрдэг л байсан гэж одоо хөгчүүл ярьдаг шүү дээ. А дээр үед тэгдэг байсан. Энэ цаг урд улаарсан гэдэг нь чи үнэн ч юм шиг байгаа. Уугуул нутаг ахаа нүлээ. Гарал үүсэл. Аав ээж одоо энэ нутаг байна уу? Дарахад. Дарахад 90 л хүмбэн гаралтай. Цагаан нуураа хөргөн болж ирээл. Өө зөв зөв. Тэгэл энэ цууршилсан. Цагаан нуур ч одоо 40 жилийн дүүхтэй Тэ. болчлаа шүү дээ, Тий. тий. Мэдлэн болов 40 жил. Энэ жил өнгөрдөг зүүн. 40 жилийн өмнө бол одоо 90 лүмбийн нутаг байсан бүх тий. 90 лүмбэ 2 дугаар бариад нэртэй байж байгаа. Бариад гэсэн нэртэй. Тэгэж байгаа л дараа тэр агааг нуур цаа бугуй аж явах вэ гэж байж байгаа л тэгэл сум болсон. Тэгээ сум болсон нэг. Тий. Цэргийн алба хаана? Сэлэнгийн түнхэлт моднаа ингэж Модны анги. тий. Аа. Биднүүсийг зэрэгтэй багч нөгөө нэг юу удаа шиг гэж нүүрс дэлгэр яг говийн цэргийн ангиудын тэр хилийн цэргийн ангиудын мод бэлддэг артлан анги байсан байхгүй. Аа. Тэнд очиж албаагаа. Тэгэл сүүлд энэ модноо модонд нь хуульч чангарсан юм уу. Тэгэл нөгөө урагшаа нүүрсээ төлдөг болол манай анги удаа татан буугдсан. Сэлэнгийн түнхэлт 95 онд. 95 онд уу тий? Тэгээ 95-аас 96. Нэг жилийн цэрэг хүн. Нэг жилийн зэрэг. Урд нь бол 3 жил байсан гэж байна тий. Тэгвэл хоёр хоёр болоод нэг болдсон. А 3 байгаад 2 бол а бүр 5 ч байсан юм байл л шүү дээ бүр. Бүр дээр үе Тий тийм. дээргүй 5 жил одоо цэргийн алба. Хөө бас л тий. Тий. Одоо л тэгээ нэг болсон. Тий. Нэг цэргийн алба хаагаал. Нэг жилийн зэрэг алга. За сум орон нутгтаа одоо тэгэл одоо та малаа малаад гар урлаар бас юм хийгээд байна уу да. Тий. Нугаан хашчуулаад манай энд. За энэ одоо таны одоо хийсэн бүтээлүүд байна бах. Тий. Энэ одоо ирэх Үзүүнээ зүйлт. а хүзүүний зүйлт. Тий. Өө зөв. Ер нь энэ хаш одоо хүний бид ямар ач тустай байж байгаа. Энэ Тий. зүрхэнд сайн тэр эмчилгээ талаасаа бол. Аа. Энэ бол үе мөчн сайн. Уг нь бол дээр үед энэ хүмүүс чинь хэрэгэлдэг байсан юм байна л дээ. Аа. Одоо жишээ нь энийг зүүгээд явж байгаа тохиолдолд одоо орчин цаг цаг чинь нөгөө нэг механик өхөл гэж нэг юм болоод байна шүү дээ нөгөө аваар усалд ороод За тий. энэ энэ бугуувч хагараагүй тохиолдолд тэр юу би эрсдэхгүй. Тэгэхээр энэ хааш энийг аваад өөрчлөсөн явж байгаа тохиолдолд ямар нэгэн аваар усал боллоо гэхэд энэ хаш хөөргөн хагарна гэхээс тэр хүний амнаас эрсддэггүй байсан тийм бас Хамгаалт юм шүү. тий түүх байгаа Бар байхгүй. тий. Тэгээд эмчилгээнээ зориулт Ямар ч хэрэггүй ш энерги ялгаруулдаг чулуу байхгүй. Тэгэхээр хүнийг хамгаалж байна гэсэн. Хамгаалж байна. Одоо манай Тийм байна. Бүр ойрын ойрын хоёр ч түүх байгаа. Энэ бол бугуувч байна тий. Тэгээ бугуувч зүүж яваад мотоциклтэйгээ очиж онколдоод ухаан алдаад босч ирсэн бугуувч нь яасан байсан. Хагалсан байсан. Тий, бугуувчгүй явсан бол тэр хүн бурхан оронд явсан байх магадлалтай гэж үздэгэдэг байхгүй. Манайхан чинь хашны тухай мэдлэг энэ бусад айл усмуудаас арай өндөр л дээ. Аа. Тий. Энд ийм хаш чулуу хүний биед одоо ямар одоо эрүүл мэнд ач тустай хүний биед одоо энэ байснараа бас энэ ч нөр хүнийг хамгаалдаг тий. Хамгаалдаг. Ер нь бол хангаан одоо ямар ч хамаагүй одоо чулуу өөрөө бас амьтээ гэж ярьдаг шүү дээ. Амьтээ гэж ярьдаг. Тэгэхээр нөгөө нэг чулууг ингээд хүн сэтгэлээсээ ингээд би ийм юм зүүц энэ одоо намайг хамгаалах юм шүү. Ингээд бодоо зүүх юм бол нөгөө энэ чинь өөрөө байглаасаа л гаралтай учраас хүнийг одоо өөрийнх нь сүсэг нь шүү дээ тий. Сүсэглээд өөрөө бодох юм бол хамгаалж идэг. Одоо энийг зүүсэн байлаа явж байлаа гэхэд ямар нэг муу юм яриад аваар усалуулгаад энэ хагар нүхээс хүний амь эрсдэхгүй тийм хар цагаан хар хил амнаас өөрөө ч бас хамгаалаад шүү дээ. Энэ нь болохоор ингээд бас ингээд аяг байна тий. Зөв зөв. Энд одоо ингээд хаш аяг нь цай хоол тэгэхэд бас эмчилгээ болох уу? Одоо энэ бурхны өмнө тавиад цайны дээж хийхэд цайны дээж өөрийгөө ширгээ дуусч. Тэгэхгүй энэ үр төрсийг аяг маяг нь хийгээ тань шаазан маазан тэгээ тавьчихаар. Хэвээрэл үл. Тэнд хэвээрэл байгаа. Тийш болдог. Бүр ингээд хатаад. Ямар гайхалтай тий. Амьттай ур чулуултаа гэдэг. Амьттай юм байна. Амьттай бугааж явдаг юм байна. Тий. Тийм учиртай байх. Хөөрөг хагараагүй тохиолдолд миний амнаас бол тэгэхгүй хэрвээ муу юм боллоо гэд энэ хагарснаа дараа энэ бол заавал аварна гэж байна. Тэр бол үнэн ба одоо манай энд хэд хэдэн юу байна. Тэгээд би хуйн хөөрдөг байсан. Тэгээд энэ бол буугууч байх нь. Тий. Хуйн хөөрдөг байгаад энийг зүгэл хуйн хөөрсөн хол машин тэрэг юм бариад явгал хуйн хөөрх байт. Энийг зүүчгэр. Тий. Аа зүү. Үе мөчний маш сайн бүр олон. Тэгэхээр нөгөө эн чинь ингээд нөгөө альба бие эмчилхийн тулд одоо би тэгж ойлгоод л да нэг им ууж эмчилдэг шүү дээ тий. Тэгвэл энэ бол бас ингээд тэр гэсэн гаднаас энерги нэлээ өндөртэй чулуу байх нь. Дархад ард түмний энэ дархан ухаан ер нь айл болгон хүн болгон ер нь би анзаарах тал ер нь гарын урттай байх шүү. Тэгэхээр таны энэ одоо энэ сайхан урлаад хийгээд байгаа энэ сайхан бүтээл юмнууд бас ингээд удам болсон бас юм юу байна уу бас та ингээд хизэнээс ер нь бас урлах бас нэг зааж сурах бас нэг ер нь бол тэгээд хүн болгонд ер нь айл болгонд ер нь тэгэл 10 хуруундаа жоохон шидтэй шүү дээ ер нь. Ер нь тийм ээ. Сураараач юмаа хий чинь, юмаач хий чинь, чулуу модорооч юмаа хий чинь. Энэ дарахад хүмүүсийн гарч ирж байгаа энэ ур ухаан энэ өв уламжлууд бол нь бас бол цаанаа бас нэг учир утгатай юмнууд бас байдаг. Хүн учир утгагүй юм бол хийгээ суухгүй шүү дээ. Учир утгатай байгаад хүнд хэрэгтэй зүйлийг л ингэж хийгээд байгаа юм шүү дээ таны. Тийм ээ. Энийг хийгээ та одоо хүн амиа хамгаалаасаа. Тийм үү? Өөртөө хийгээрээ өвчин хийгөө одоо тэр хаван өвчин юу вэ? Хуйн муйн үе мөч. Үе мөчөө ингээд хамгаалаарай. Эрүүл байгаарай. Ямар нэг одоо та хийж байгаа шүү тийм үү та? Эрсдлээс хамгаалах. Эрсдлээс хамгаалсан. Ингэж л одоо хийж урал сууж байгаа шүү дээ тийм ээ. Хүний ам биеийг бас сайхан хамгаалах. За энэ хөөрөг байна да. Хөөрөг бол бас Монгол ёс шүү дээ. Тий. За сүрэг тарган сайхан өвлөж байна уу гэд. Энд ингээд яхаад бас нэг хүн сур хүмүүжүүлээд байгаа юм шиг санагдтыг. Тий. Би одоо ингээд 3 жил Монголыг тойроод ингээд явхад тэрнээс өмнө бол би хөөрөг мөргөөр нэмэлтгүй байлаа шүү дээ үнийг хэлэхэд. Тэгээд яг энэ нэвтрүүлэг дээр ингээд явхад чи Монгол ёсоо дагаад Монгол ёсоо би сурах ёстой, судлах ёстой гэд ингээд явангууд би хүнтэй чи гар бариад хүнтэй мэдлж болохгүй шүү дээ. Тэгэхээр би над нэг хөөрөг хэрэгтэй байдаг. Тэгэхээр би хөөрөгтэй байх юм байна гэд. Тэгээд одоо ингээд би эргүүлээд өөр дээрээ жоохон бодож байна л да. Би хөөрөггүй явахд хүнтэй мэдлж ийсэн явсан үе. Би одоо хөөрөг аваад мэдлээ Яваад мэдлсэн цаг хугацаанд би энэ хоёрт надад амьдрал тэнгэр газар шиг ялгаатай байна. За жишээр яаж ихээр энэ хөөргөч ингээ хүн ингээ хүн өөр ингээ намбаагаад идэм юм байна. Энэ чинь бас суух суух муу хүртэл ингээ суудлыг хөө застдаг юм байна чинь өөр ингэ ингэ барьсан байхад. За ингээ тавьчвал өөр бол байна. Тийм үү? Тийм ээ. Юу суудмуулаа засахгүй шүү дээ, тийм. За энийг ингээд гартаа ингээ атгачгаар чинь ингээд намайг удирдах байгаа юм шиг тийм. За чинь ингээ суунда тийм. Эвтэйхэн суух маягтай суухгүй гэдэг. Тийм, тэгээд нэг жоох ингээд бас нэг нуруу муруу жоох ингэхгээ тийм. Энэ ингээд ийм шидтэй юм шиг байгаа юм. Ганцаар. Тэгээд ингээд хүнтэй хөөрөглөөд ингээд хүний тэр сайхан дөрвөн улирлынхаа байгалыг гээд дурдчих тий. За сураг тарган малаа хийж дээ. Сураг тарган сайхан үүлжиж байна уу гэд өвөл мал байгаль юугаа оруулаад ингээд хүний амрын мэндийг айлтаад ингээд хөөргөлдөг тийм ээ. Тэгээд ингээд ирэхээр хүнийг ингээд нэг юм намбаага төвлөрүүлээл байдаг. Их учир байдаг юм энэ мэдлэг ёсонд. Тийм ээ. Хашин хөөрөг одоо ингээд барай явж байхад одоо ингээд нөгөө бас хүний биед одоо ингээ хөлдрөх юм уу ман болоор тэгдэг шүү дээ. Энэ хаш хөөрөг болохоор бас тэрнээс ялгаа нь юу байх вэ? Тэг ялгаагүй. Нөгөө амьтад ямар нэгэн амьтан юм чинь хөлөөс юм а ялгууруулж байгаа гэх. Амьтаа хангаа уул усаа хүн хайрлаа шүтээд явуул тийм ээ. Монголчууд дандаа л амьтан юмд мөрөгдөг ч тийм. Төрсөн нутгийнхаа уул ус мод одоо хайрхандаа өргөж мөргөж ирдэг тийм. За энэ одоо манай нэвтрүүлэгтээ самтран ажиллаж байгаа гэр бүлээр юм сайхан бас нэг бизнес хийж байгаа залуу гэр бүл байгаа юм. Энэ дүүнер бас танад бас өгөөр гэсэн гарын бэлэгтэй яв. Цагаан сар дөхч явах шиг байна да. Тэгээд одоо бэлгээр гардуулчихъя яваа гэдэг. За энэ бөөрний одоо цэцистийн цай гэдэг одоо энэ бөөрний юм шидэт цай байна. Гоонар брендийн одоо энэ. За энэ дээр одоо танилцуулга байна. Таны одоо энэ зааврын дагуу одоо сайхан уугаад бас хэрэглээрэ. Тэгээд одоо энэ бөөр гэдэг бол одоо хүний хамгийн гол одоо эргэтэн байдаг шүү дээ, тий. Одоо бүр уураа уург алдах. За энэ бөөрнөөс одоо ингээд урьдчилан өвдөхөөс одоо урьдчилан сэргийлэх, бөөр давсаг гэл одоо хамгийн одоо гол эргэтэн бол бөөр үз. Тий. Хүн одоо бөөрөө л болж явах хэрэгтэй байдаг. За тэгээд энд би ингээд найруулсан ингээд. Тий. За эдний хамт олноос өгч яах юм. За баярлалаа. За. За нэг чи одоо энэ. За одоо ингээд найруулад ийм болчихж байгаа юм. Тий. Бүр амтлуулж өгөөрөө гэсэн бас сайхан. Ямар амттай байна амт нь. Тийм ургамлын гоё тийм ханд уугаж. Тийм ба. Ингээд хандалж уух юм байлээ. Тэгээ уух зааварчилгаа нь болоод энэ дээр одоо ингээд байж байгаа. За ингээд нэг уутыг нэг уут цайг. Одоо энийг ингээд задлахаар энэ дээр нөгөө юугаараа байгаа ингээд. За ингээд. Энийг би замдаа суугаад яваад байгаа юм. Одоо энэ хол газар чинь нөгөө дандаа суугаа ажилтаа тэгэл дандаа машин сууж явдаг учраас тэгэл бүүр нуруу чих өвдөд. Бүүртэнд хөрн даарна. Тий. За ийм цай. Тий. За энийг болохоор за энэ давхар ууттай юм байна. За энийг болохоор одоо ингээд нэг уут буцалсан усанд хийгээд 3-5 минут байг болохоор ингээд хандлаа гараад ирэх юм байна. За тэгээд өдөрт нэг ширхэг цайг 2-3 удаа хандалж өгнө. Нэг ийм цайг одоо 2-3 удаа хандалж явах юм байна. За тэгээд жирэмсэн эмэгтэйчүүд, хөхүүл эмэгтэйчүүд 14 наснаас доош насны хүүхдүүд хэрэглэхийг хориглоно гэж байна. Хөхүүл эмэгтэй болон жирэмсэн хүн 14 нас хүрээгүй хүүхдүүд бол хэрэглэж болохгүй. Бус нь бол одоо хэрэглэж болно гэсэн юм. За за баярлалаа. За энэ бөөрний сайхан шидэт цай гэдэг одоо ийм сайхан гоонар брэнд одоо бас энэ оруулж ирж байгаа эдний гэр бүлийн хамт олонд бас их талархч байна. Мөн одоо эсхий туурахт нэвтрүүлгийг дэмжиж одоо биднэрт бас энэ дамжуулж энэ одоо нэвтрүүлгийнхээ ард түмэндээ те гарын биелийг болгон бас ингэж бас өгөөрөө гэдэг та бас сайхан ингээд бүр яаж хийж найруулах юм сайхан заагаад ингээд амтлуулад өгөөрөө гэж эдний компаниас ингэж үүрэг даалгавар болгосон байгаа. За баярлалаа. Тэр компани хамт олон ч гэсэн амжилтсая. За баярлалаа. Тэгээд тэр танилцуулган дээр нь утас нь байгаа. Тэгээд одоо дахиад тэрүүг нь холбогдоод ингэж болох юм байна. За. Энэ олон хүмүүсийнхаа л буйнаар л одоо явна шүү дээ ах мэн тэгээд сайхан. За танай охин уу? Тий. Том охин уу? Гүү. Хоёр охины баг нь. Аа бага охин. Том охин хотод. За сайхан үйлжиж байна охин дөө. Эрдэнэ номын үл нэр үү? Сургууль хичээлээсээ тараад орж иж байгаа юм уу? Өө зөв. Хэддүгээр анги? 9. Өө 9-р анги. За тэгээд бас ирээдүйдээ сум орон нутагтай ихийг бүтээсэн сайхан Эрдэнэ номын үүлэн сайхан ариун байгаараа гэд одоо энэ за энэ үүлэн гэд будааны жигнэг байгаа юм. За энэ танай гэр бүлийн хамт олонд бас ингээ өгч байна. Энэ Монгол компани сайхан ийм сайхан бүтээгдэхүүнээс хийдэг болсон байгаа. Тий. За. За эдний хамт олноос өгч байна ахын дөө. За бүр чамд өгөөрэй гэсэн байгаа. Бүр одоо тэдний нэг бага охин байгаа. Бүр гарын бэлэг болгоод та өгчөөрэй гэдэг гэсэн бүр эзэн тэгээ өөрөө ороод ирлээ бас сайхан. За сайхан хуучлаа. Цаг заваа гаргаж өөрийн сайхан амьдралын түүхээсээ сайхан хуваалцанд танаа гэр бүлдээ сайхан талархлаа. Гэр бүлээрээ сайхан уран дархан энэ Монгол сайхан өвийг бас тээж явж байгаа гэр бүл байна. Дахин уулзах сайхан ерөөл тавиах минь. За Сум орон нутагтай ихийг бүтээх үүлэн сайхан ариун байг.